Болсын виза картын авахын шүүлт гаргадаг. Дараагийн графикас харахад анх 2009 онд Монгол Улсад картын нэгдсэн сүлжээ байгуулах хүсэл холбогдсон. Үнсийн төлбөрийн системийн тухай хууль батлагдсан дараа холбогдсон. Картын систем өөрчлөгдөж байгаа. Мөн дээрээс нь картын системд бий болсон шинэ ойлголтууд оролцогч тавигдах шийдлээ уулсруулаад явж байгаа. За, картын системд оролцох боломжийг бүрдүүлж байгаа. За, эмгэгтэй картын системд банкнаас бусад үйлдвэрлэлээр дурдсанчлан сетлментийг Монгол банкны таасан ансаар одоо дамжуулна хийв. За, хэрэгж тодорхой болсон. Дараа системээс картын системийг бүрдүүлж бүтээх ажиллагаа оролцох боломжтой бол төвлөрдөж байна. За, одоо клирингийн системийн аппарат болно. Одоо схемээр явагдах байна. За, үнсний захин бүлийн төв болон дата үйлчлэгийн клирингийн төв нь одоо төсвөрөө болно. Дараагийн бас өөрчлөлт маань одоо дөрвөн үйлчлэгийн төлбөр, урьдчилсан төлбөр. Ер нь бол өөрийн одоо дас руу шууд хандах боломжтой. Тухайн карт харагчийн зөвхөн модалтай буюу e-commerce-ийн гүрнийгээр хэрэглэж одоо өмнөх картын жоргоор бол захин маш гурван удаа тоод оруулснаар захин модалтай нэг гүйлгээ ажилтоож тухайн хэрэглэгч одоо бүрдүүлж байна. За, мэдээж картын жорог. За, нэгдүгээр тухай төлбөрийн картын бүтээмжийн мэдүүлэн картын зөвсөл олон талын үйлчлэгийг мэдэж шигч бол дан ганц банк ус бусад байгууллагын картуудыг сонгон карт хэрэглэх боломж бүрдэж байгаа. За, хэрэглээг мэдүүлж байгаа гэсэн ач холбогдол байгаа. За, анхаарал хэрэгж явдал байлаа. Сонгосууд байгаа. Дараагийн үндэсний зөвхөн клубын төвдөөр бийлдэж байгаа шинжилгээ ажлуудын талаар Монгол Улсын төв болон Азийн үндэсний